Мухтар Тогтнолын 113 жилийн баярын мэндийг та бүхэнд хүргэе. Энэ өдөр бахархалтайгаар тэмдэглэх байсан ч Монгол Улсын тусгаар тогтнолын эсрэг удаа дараагийн шийдвэр гаргаж ирчихсэн засгийн газартай энэ өдрийг тэмдэглэж байгаа нь тун харамсалтай байна. Бидний өнөөдөр тулгарч буй асуудал утаа, түгжрэл, авилга, ядуурал, авилгын индексээрээ дэлхийд тэргүүлсэн харамсалтай он жилүүдийг бид нар өнгөрүүлж байна. 1 сарын 11-ний өдөр тусгаар тогтносон улсынхаа иргэний хувиар төв талбайдаа ирж ажлаа хийж чаддаггүй Монгол Улсын засгийн газрыг нэн даруй огцруулж эрх чөлөөгөө баталгаажуулах Монгол хүмүүстийг уриалж байна.